сар 6 сард нь тэр чинь 16 оны 1 сард болсон юм. Тэгээ 16 оны 6 сард нэг хурлын сонгуул болсон чинь энэ одоо залуу эмэгтэй бол Арцсан намын хаанда хүлэн зөвшөөрөгдөөд ингээд дүүргээс нь нэрийг батлаад ирсэн учраас их хурлд нь ингээд төвшүүлнэ гэсэн чинь нэр дэвш хүмүүсийн нэрийг Чингэлтэй дүүрэг дээр намайг батлаад явуулж хахад өөр хүн төвшүүлээд намайг өөр газар авч тавина гэж ярьж хагаад өөрийнхөө найзыг миний овгоор одоо хажитмаа гэдэг нэр бичсэн мөртлөө овгийн солиод их хурл нэр төвшүүлээ явуул. Ингээд ковот зарцсан байхгүй. Энэ бохон бүр дэндүү үнэн. Энэ бол дэндүү үнэн. Би хизээч баримтгүй юм ярьдаггүй. За ингээд тухайн үед энэ хүн ковот зарчлаа гэдээ авилгата тэмцэх гарсан. Авилгата тэмцэх газар би өргөдөл өгсөн л дөө. Харамсалтай бүх төвшөнд их хурлын гишүүдийн хамсаатангууд ажиллажсэн учраас энэ хэргийг ардчилсан нам өөрсдөө шийдээгэд буцаацсан. Миний сонгох сонгохдох эрхэнд ноцтойгоор халдчаад байхад одон туяа халдчаад байхад авилгата тэмцэх газрын хэргийг шалгаа. Ингээд одоо би ингээд оюурдны гаргаж ирсэн энэ одон туйгийн лувер булхаа дотроос ганцхан тэр 801 хайрцаг гэдэг бараг л USD-ийн монголчуудад ил хилээ. Үгүй бол энэ хүн одоо их хурлаасаа татгалзаад юу яа шалгуулаа гэж шаардсны төлөө намайг одоо ноогт ашиг шаардаад явахаар цагдаад өччихөж байгаа байхгүй юу? Одоо би ингээд 5 сарын 1-нд ерөнхийлөгчд хүсэл төгөх гэж итэл одоо чи ирээд энэ одон туйгийн гомдлыг барагдуулахгүй бол одоо намайг тэр 461-т ийтер хорих юм байл та. Тэг би яг үднэрийг юу яаж байгаа юм бэл та? Арцсан намынхаа их хурлын гишүүдэд их сэтгэл дундуур байгаа л да. Та нар сөрөг хүчин хийгээгүүгээд. Тэгэд яг хинэн шүрүүптэд одон туяагаар ингээд юунд өгүүлч үү? Намайг ингээд цагдаад өгүүлч үү? Ер нь би бүгдийг гадралж байгаа. Би гэхдээ энэ ган төмрийг бас их айтайхан нуруутай энэ Арцсан намыг өдөртөө даваа явуучих болов уу гэсэн чинь баахан тохроо хийгээд энийг баахан уулгаачтай одоо чагсаалтаар оруулж ирэх юм байна. Мөг эрдэж байна энэ 24 оны сонгуул хүртэл гарахгүй шүү дээ. Шийдвэр нь тгийж яваад байгаа шүү дээ. Ичихгүй бол тэгээ авчи хийх хөлгөө. Цагдаагийн шаардлага биелүүлээгүй гэдэг үндслээр л хийх байна. Би бол цагдаа нарт нь хэлж байгаа. Та нар нэг жирийн иргэдэд нэх арслан бар ингэж дарвалцж яхаар на хулгайчуудтай эхлээд хариуцлага тооцчих гэе би. Цагдаа нарт үдлцээд байгаа байхгүй. Тэгээ одоо та нар миний хэлж байгаа үг ойлгож байгаа шүү. Би ноогт ашгаа шаардаж чадахгүй цагдаа дээр өмжих болох нэ хүмүүсээ. Надаас шилтгаалаагүй. Гэтэ би ноогт ашгаа шаардна боломж олдвол. Тэгээ ноогт ашгаа шаардаад явах гэхээр одон туйгийн найз Сүхбаатар дүүргийн засаг дарга Болормаа гэдэг хүн чагсаал цуглааны тухай хуулийн дагуу зөвшөөрөл өгөхгүй байна. Зөвшөөрөл өгөхгүй болохоор цагдаа нар бид нарыг ордны гадаа чагсаал цуглаан хийлгэхгүй байна. Ийм амар хэцүү байна. Яах вэ хүмүүсээ? Яах вэ? Би яаж ногдлашгүй шаардах вэ?